Монгол улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ, төрийн аудитын байгууллага төсвийн тухай хуулийн 8-р зүйлийн 84-ийн 7, Монгол улсын хурлын хяналтын тухай хуулийн 23-р зүйлийн 23-2, төрийн аудитын тухай хуулийн 6-р зүйлийн 23-ийн 2-р заалтыг үндэслэн Монгол улсын засгийн газраас 2024 оны 8-р сарын 30-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол улсын 2025 оны төсвийн төсөл дүгнэлт өх аудитыг хуулийн хугацаанд хийж үзсэн аудитын тайлан дүгнэлтийг улсын хурл засгийн газарт хөрвүүлсэн болно. Тус аудитын зорилго нь Монгол улсын 2025 оны нэгдсэн төсвийн төсөл, эдийн засгийн тогтвортой хөгжлийг хангасан эсэх төсвийн санхүүжилтийн урагшийг дээшлүүлэх зорилтод нийтийн эсийг хянаж дүгнэхэд чиглэсэн. Засгийн газраас өргөн мэдүүлсэн Монгол улсын 2025 оны төсвийн төсөл нь төсвийн тогтвортой байдлын тухай хуулийн 6-р зүйл заасан тусгай шаардлыг хангаж Монгол улсын засгийн газрын 2024-с 2028 оны үйл ажиллагааны хөтөлбөрт тусгагдсан эдийн засгийн нийгмийн тулгымцсан асуудлуудыг шийдвэрлэх үцтсэн хөгжлийн цогц реформ, нийслэлийн төвлөрлийг сайруулах том төслүүдийг эхлүүлэх зорилтын хүрээнд төсөвлөгдсөн байна. Өмнөх оны төсвийн төслийн аудитор өгсөн үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлал нийтийн эсийг хянаж үнэлэх шалгуур үзүүлэлт тодорхой хэвээр нийт зөвлөмжийн хэрэгжилт 69% та байгаа юм аа. Монгол улсын 2025 оны нэгдсэн төсвийн төсөл нь Монгол улсын их хурлын хяналт шалгалтын тухай хуулийн 23-р зүйлийн 23-1 заасан шалгуурт нийцж байгаа эсгэд аудитор дараах дүгнэлтийг өгч байна. Үүнд 1. Засгийн газраас өргөн мэдүүлсэн Монгол улсын 2025 оны нэгдсэн төсвийн төсөл нь улсын урт болон дунд хугацааны хөгжлийн бодлоготой нийцж байна. Засгийн газрын өрийн үйлдвэрлэл 2025 онд дотоод нийт бүтээгдэхүүний 42.6% хүрэх төсөөлөлтөй байхаар тооцоолн тусласан Монгол улсын үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлалын 3.2-3 заасан төсөл санхүүгийн аюулгүй байдлын бодлын зохистой харьцаатай нийцж байна. 2. Монгол улсын 2025 оны нэгдсэн төсвийн төсөлд тэнцвэржүүлсэн орлого 33.8864.74 төгрөг буюу дотоодын бүтээгдэхүүний 36.6%, нийт зарлага 35.8796.2 төгрөг буюу дотоодын бүтээгдэхүүний 37.7%, төсвийн суурь тэнцэл 1.8909.5 төгрөгийн ашигтай. Төсвийн тэнцвэржүүлсэн тэнцэл нь 1.8930.5 төгрөгийн алдагдaltaй буюу дотоодын нийтийн 2% тэнцэж байхаар төлөвлөжээ. Монгол улсын 2025 оны нэгдсэн төсвийн төсөл нь төсвийн тогтвортой байдлын тухай хуулийн 6-р зүйлд заасан нэгдсэн төсвийн орлогыг тэнцвэржүүлсэн журмаар тооцдог байх. Нэгдсэн төсвийн суурь тэнцэл нь тухайн жилийн дотоодын нийтийн 2-оос дээш үеийн ашигтай байх. Нэгдсэн төсвийн урсгал зарлалын хэмжээ нь тухайн жилийн дотоодын нийтийн 30%-аас хэтрэхгүй байх. Засгийн газрын өрийн нэрсэн дүнгээр илэрхийлэгдсэн үлдэгдэл нь тухайн жилийн оны дүнгээр дотоодын нийт бүтээгдэхүүний 60%-аас хэтрэхгүй байх гэсэн тусгай шаардлагуудыг хангаж байна. 3. Монгол улсын 2025 оны төсвийн төсөл нь урт болон дунд хугацааны хөгжлийн бодлогын үзэл баримтлал нийцсэн боловч улсын хурлаас улсын хөгжлийн жилийн төлөв батлаг өгөөс түүн чиглэсэн эсхийг харьцуулан дүгнэх боломжгүй тухай үеийн байдлаар 1. Гадаад хүчин зүйлийн нөлөөлөл Уулуурхан салбарын голлох нэрийн бүтээгдэхүүний эрэлтээс шалтгаалж нүүрсний экспорт төлөвлөсөн хэмжээнд хүрэхгүй тохиолдолд зарлагыг санхүүжүүлэх эх үүсвэр дутагдах орлого тасрах эрсдлийг тооцох шаардлагатай байна. 2. Төсвийн төслийн хамт Монгол улсын нэгдсэн төсвийн 2025 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2026-27 оны төсвийн төсөөлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулахаар хуулийн төслийг өргөн мэдүүлсэн төсвийн удирдлагын зарчим цахилгаан готыг алдагдуулж дунд хугацааны төсвийн төлөвлөлтийн асуудлыг бууруулж байна. 3. Засгийн газраас 2025 онд бүссэн хөгжлийн хүрээнд дэвдүцийн томоохон төслүүдийг санхүүжүүлэх зорилт дэвшүүлэн автсан эрчим хүч дэвдүцийн төсөлөөр хэмжээг төлөвлөсөн өмнөх онуудад улс бүсийн төвшөнд эргүүлэх асуудал олгодол багтаа олон жижиг төсөл арга хэмжээг улсын төсвөөр санхүүжүүлэхээр тусгаж байсантай харьцуулахад төсөл арга хэмжээний цар хүрээ
үр нөлөөний хувьд тодорхой ихэц гарсан байна. Дөрөв, шинээр хэрэгжүүлэх төслийг үнэлэх, эрэмлэх, сонгох зохицуулт зөвхөн барилгын боломжийн төсөл арга хэмжээг хамруулж байгаа нь Усад ангиллын төсөл арга хэмжээг орхитуулах тусгай шалгуур үзүүлэлтээр үнэлээгүй шаарлаг хангаагүй төсөл арга хэмжээг төсвийн төсөл тусгах эрсдлийг дагуулж байгаа юм аа. 5. Өмнө оноос шилжин хэрэгжих төсөл арга хэмжээнээс худалдан авах ажиллагаа зарлагдаагүй гүйцэтгэж шалгараагүй төсөл үүртэх нь нэмэгдсэн зэрэг шалтгаанаар нийт 1,168.84 төгрөгийн төсөл үүртэхтэй 420.84 төгрөгийн 130 төсөл арга хэмжээг төсвийн төсөл тусгаагүй байна. 6. Төсөл арга хэмжээний санхүүжилтээс үргэлжлэх хугацаатаа уялдуулахгүйгээр 3 жил тэнцүү хуваарлахаар хууль заасан олон жил үргэлжлэх томоохон байрлуулалтын хувьд төсөл үүртэхийн хэмжээнээс хамаарч тухайн жил төлөвлөсөн санхүүжилтийн хөлсүрийг бүрэн ашиглаж чадахгүй байх. Нөгөө талаас санхүүжүүлэх шаардлагатай бус арга хэмжээний төсөв батлагдаг орхидох хэслийг үүсгэж байна. 7. Цахим систем болон техник нэцэг үнэлэл боловсруулах ажлын өртөг зарлалыг тооцоо төлөвлөх, хянах, хэрэгжүүлэх, хүлээ авахтай холбоотой зохицуулалт, жишүүн, заавар, зорим хангалтгүй байгаа нь төсөв үртхийг үндсэлтэй тооцож, үр ашигтай төлөвлөхөд зөргөр нөлөөлж байна. Аудитын дүнд үгэнэлтэнд үндэслэн улсын хурлын дарга эрхэм гишүүд та бүхэнд дараах асуултуудыг төлөвлөж байна. Өвөнд улсын үүсгийн жилийн төлөвлөгөөг жилийн төсвийн төслийг боловсруулахаас өмнө баталж байх төсвийн тухайн хуулийн хуульд заасан санхүү төсвийн зохистой удирдлагыг хэрэгжүүлэх төсвийн ил тод байдлыг хангах зарчмын хүрээнд төсвөлтийн шаардлага хангаагүй хөрөнгө оруулалтын төсөл арга хэмжээг төсөв тусахгүй байх. За, Монгол улсын засгийн газар, сангийн яам, эдийн засгийн хөгжлийн яам дараах зөвлөмжийг өгч байна. Монгол улсын засгийн газарт дунд хугацааны төсвийн төлөвлөлтийн чанарыг дээшлүүлж төсвийн сахилгын батыг хангаж ажиллах, төсвийн төслийг төрийн мөнгөний бодлогод нийцүүлэх, төсвийн зарлалын тэлэлтээс нийгмийн эрсдэлд үзүүлж болзошгүй сөрөг үр дагаврыг үнэлж бууруулах арга хэмжээ авах. За, гадаад зээлийн их усураас санхүүжүүлэх хөтөлбөр арга хэмжээний төсвийн төлөвлөлтийн болон эрх зүйн шаардлагыг хангуулах, төсвийн боломжтой үсэр бүх төрлийн ашиглалтын балбал ноогдуулсан амнатыг бүрэн төвлөрүүлэх, хөгжлийн төслүүдийг хэрэгжүүлэхэд учирж болзошгүй эрсдлийг үржилтэн тооцож төлөвлөсөн хугацаа чанартай гүйцэтгэхэд дотоод хяналтыг хэрэгжүүлэн төсвийн үр ашгийг нэмэгдүүлэх, геополитикийн тогтворгүй байдлын улмаас автобензин, Улаанбуудаа, хүнс, эрчим хүч зэрэг манай улсын импортын голлог бараа бүтээтүйн үнийг өсгөх эрсдэлтэй байгаа тул шаарлалтаа стратегийн нөөц бүрдүүлэхэд анхаарч ажиллах. За, улсын хөгжлийн 2025 оны хөрөнгө оруулалтын төлөвлөгөөнд өсвүүдэд улсын хэмжээнд салбарын хөрөнгө оруулалт зэргээр байршил тодорхойгүй тусгацсан арга хэмжээний задрааг тусгаалan хилцүүлж батлуулах. За, өмнөх оноодод хэрэгжиж хэрэгжсэн дуусаагүй боловч төсвийн төсөл тусгаагүй төсөл арга хэмжээний үр ашигт анхаарч холбогдох шийдвэр гарган хэрэгжүүлэх. Сангийн яамд хөгжлийн бодлогот нийцүүлсэн үр дүнд цувирсан төсвийн төлөвлөлтийг бүрэн хэрэгжүүлж салбарын бодлого төлөвлөлт хариуцсан албан хаагчдыг нэгдсэн арга зүгээр хангаж чадварыг сайжруулах, улсын хурлаас батлсан төсвийн хүрээний мэдээлэл үндэслэн төсвийн төслийг боловсруулж байх, төрийн өмчит болон өмчийн оролцоотой хуулийн этгээдийн ноогдлын ашгийг төсөлд бүрэн төвлөрүүлэх, улсын төсвийн болон орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалт урсгал даллаас санхүүжүүлэх төсөл арга хэмжээг төрөл ангил дээр нь нарийвчлан тодорхойлж хууль зорим тусгах, тоног төхөөрөмж их цоцор болон техник эдийн засгийн үндэслэлийг төлөвлөх эрэмблийг аргашил зохицуулалтыг тодорхой болгох, төсвийн төсөл тусгах хөрөнгө оруулалтын төсөл арга хэмжээг бүрийг зорим дагуу үнэлж эрэмблэх үржлэх хугацааг үндэслэлтэй төлөвлөх шаардлагатай байна. За, эдийн засгийн хөгжлийн яам цахим систем нэршлэр төсвийн төсөл тусгасан төсөл арга хэмжээ болон техник эдийн засгийн үндэслэлийг босруулах
ажлын даалгавар 50 төс шаардлага, үлдээ авах шалгуур, төсөлд үүртгийг тооцох, хянах жишиг үнийг тогтоох, холбогдох зохицуултыг бий болгох. Улсын хөлн даргаас өгсөн чиглэлийн дагуу аудитын зөвлөмжийн хэрэгжилд хангалтгүй байгаад төсвийн эргэлтэн загснаар анхаарч ажиллах шаардлагатай байна. Анхаарал тавьсанд баярлалаа. За баярлалаа. За одоо төсвийн доктортой байдлын зөвлөлийн дүгнэлтийг зөвлөлийн дарга Намжилд орж инхээр танилцуулна. Эндэрт орж. Улсын хурлын дарга, улсын хурлын эрхэм гишүүдээ. Та бүхэн төсвийн доктортой байдлын зөвлөлөөс боловсруулан гаргасан дүгнэлтийг урьдчилан өргөлсөн байгаа. Ингээд би энэ дүгнэлтээс бас цаг хойч хөрнөс хурангуулан танилцуулъя гэж байна. Төсвийн доктортой байдлын тухай хуулийн 16-1-52 дахь цаалт, төсвийн тухай хуулийн 8-4-8 дахь цаалт, Монгол улсын хурлын хяналт шалгалтын тухай хуулийн 23-1 дахь цаалтын дагуу төсвийн доктортой байдлын зөвлөлөөс Монгол улсын 2025 оны төсвийн тухай хуулийн төсөл дүгнэлт гаргаж улсын хурлын төсвийн байгууллагад хууль заасан цаг хугацаанд нь хүргүүлсэн. Зөвлөл дүгнэлт гаргахдаа өргөн мэдүүлсэн төсөл нь төсвийн доктортой байдлын тухай хуулийн 6 дугаар зүйл тусгагдсан төсвийн тусгай шаардлагад нийцсэн хэсэг 7.3 цаасан төсвийн төсөл боловсруулах батлах батлагдсан төсөвт нэмэлт өөрчлөлт оруулахдаа дунд хугацааны төсвийн хүрээний мэдэгдэлд нийцүүлнэ гэснийг баримтласан хэсэг мөн төсвийн тухай хуулийн 5 дугаар зүйл 6.21, 6.22, 6.3, 6.41, 27 дугаар зүйл 32.2 заасны дагуу боловсруулагдсан хэсэгт анхаарсан. Томоохон мега төслүүдийг хэрэгжүүлэхээр 2025 оны төсөл тусгагдсан байгаа чухал ач холбогдолтой гэдэгтэй төсвийн доктортой байдлын зөвлөлд санал нэгтэй байгаа. Ингээд төсвийн төрөл тодорхой зүйл залхуудын талаар санал дэгдэлтэй танилцуулъя. Төсвийн орлогын төлөвлөлтийн талаар төсвийн орлогыг эдийн засгийн мөчлөг дагуулан өндрөөр төлөвлөж байна. Монгол улсын 2025 оны нэгдсэн төсвийн орлого тусламжийг өмнөх оны хүлээгдэж буй гүйцэтгэлтэй харьцуулахад 6.2 ихний төгрөг буюу 20.2 хувиар өсгөр төлөвлөсөн байна. Нийт орлого тусламжийн дотоодын бүтээгдэхүүнд эзлэхүү 38.8% болж 2017-2024 онуудын дундч болох 32.2%-аас 586.1% өмнөх оноос 1.31% өсгөр байна. Олон улсын банк сөхөн байгууллагуудын зүгээс Монгол улсын эдийн засгийн өсөлтийг төсвийн төсөлдөөр зөкснөөс доогуур таамаглаж зээсээс босод голлох түүхий дүүн ханш ирэх жилдүүдэд буур хандлагатай байгаа талаар мэдээлж байгаа учраас төсвийн орлогын төлөвлөлтөнд онцгой анхаарах шаардлагатай гэж үзэж байна. За төсвийн зарлага төлөвлөлтийн талаар эдийн засаг дахь төрийн оролцоо өндөр байна. Дотоодын нөөцөнд дэзлэх төсвийн зарлагын хэмжээ 2011 онд 45.1%, 2012 онд 43.3%, 2016 онд 39.7%, 2020 онд 37.6%, 2021 онд 37.1% болж сүүлийн 15 жилийн дунджаас өндөр байсан бол 2024 оны тодтоолын дараа 38.5%, 2025 оны төслөөр 37.7% байхаар байна. Өнгөрсөн жилүүдэд эдийн засгийн өсөлтөнд төсвийн орлого зарлагын гүйцэтгэлийг өсөлтийг гүйцээгүй нь эдийн засаг дахь төрийн үр оролцоо өндөр байгааг харуулж байна. Төсвийн ерөнхийлөн захирагч нарын хариуцлагыг нэмэгдүүлэх шаардлагатай гэж үзэж байна. Төсвийн ерөнхийлөн захирагч бүр төсвийн тухай хуулийн 14-р зүйлийн 14.2.11 заасны дагуу төсвийн зарцуулалтын үр ашгийг сайжруулах, үйл ажиллагааны үр дүнг дээшлүүлэх, чиг үүргийн давхардал хэдийгдлийг арилгах, бүтэмжийг дээшлүүлэх, төрөөс иргэдэд хүргэх үйлчлэгээний чанар хүртэмжийг сайжруулах зорилгоор өөрийн эрхлэх судлын хүрээний агентлаг төсвийн бусад байгууллагад 3-5 жилд нэг удаа чиг үүрэг үр дүнгийн эжүүрэн шинжилгээж үр дүнг засгийн газар танилцуулна гэсэн заалт өөрөө хэрэгжихгүй байгаад хэрэгжилтэнд хангалтгүй байна. За улсын төсвийн хөрөнгө оруулалтын тухайд хөрөнгө оруулалтын бодлого нь макро эдийн засгийн нийгмийн тэргүүлэх зорилгоо чиглэсэн байна. Хөрөнгө оруулалтын бодлогын чиглэлийн хувьд хөгжлийн хөрөнгө оруулалт томоохон дэд бүтцийн хөрөнгө оруулалтыг хийх энэ хүрээнд автсан орчин хүчтэй дэд бүтцийн төслүүдийг санхүүжүүлэхэд чиглэлээр тусгдсан байна. Гэвч хувийн хэвшлийн хөрөнгө оруулалт нэмэгдэх бизнес эрхлэх орчин амьдралын чанарыг эрс сайжруулах гэсэн зорилгуудыг хэмжигдэх үр дүнгээр илэрхийлэхгүй бол төсвийн хөрөнгө оруулалтын үр дүн тодорхой бас байж магадгүй байна. Хэдийгээр төсвийн ерөнхийлөн захирагч тус бүрээр хөрөнгө хөтөлбөрөөр гаргаж байгаа боловч төсвийн хүрээний мэдээлэл төсвийн баримтчгуудад эдийн засгийн нийгмийн зорилгын хэрэгжилтийг хэмжих нэгдсэн үзүүлэлт байхгүй. Хөрөнгө оруулалтын үр ашгийг нэмэгдүүлэх шаардлагатай. Олон улсын мэдээллийн сангаас Монгол улсын төсвийн хөрөнгө оруулалтын менежментийн үнэлгээг 2003 онд хэж тайлан гаргасан. Уг тайлан нь Монгол улсын төсвийн хөрөнгө оруулалтын үр ашиг доор байгааг анхаарч төсвийн хөрөнгө оруулалтын үр ашиг бодитоор хэмжих, дээшлүүлэх, төсвийн хөрөнгө оруулалтын нийгмийн эдийн засгийн үр ашиг сайжруулахын тулд
хөрөнгө оруулалтын төслүүдийг ачлагдлаар нэрмэлэхэд онцгой анхаарах шаардлагатай гэж тэмдэглэсэн байна. Харамсалтай нь энэ тайлбар бол одоогоор албан хэрэгцээнд ашиглахаар шалгарсан олон нийтийн хүртэл болгоо байгаа учраас энэхүү тайлбар цаашдаа олон нийтийн хүртээмж болох шаардлагатай гэж үзэж байна. Хөрөнгө оруулалтын төслийг сонгох эрмэлх хууль эрх зүйн орчныг сайжруулах шаардлагатай байна. Хөрөнгө оруулалтыг үнэлж эрмэлх сонгох хууль ажиллагаа нь засгийн газар сангийн амны батлсан журмуудын одоогоор хэрэгжиж байгаа үед энэ тодорхой сул талтай байна. Хөрөнгө оруулалтын төслүүдийг төлөвлөхөөс эхлээд сонгох хүртэл хууль явц нь эдийн засгийн хөгжлийн ам сангийн ам төсвийн ерөнхийлөгчийн зарчмаар дагагдж байгаа боловч үүнд ил тод байдал олон нийтийн оролцоо хөндлөнгийн анализ дутагдж байна. Олон улсын валютын сангаас гаргасан төсвийн хөрөнгө оруулалтын дээрх дурч менежментийн үнэлгээний тайлбарч энэ талаар тодорхой зөвлөмж өгсөн байгааг анхаарах ёстой. Хөрөнгө оруулалтын ашигыг нэмэгдүүлэхэд чиглэсэн цогц хууль эрх зүйн орчин шаардлагатай байна. Хөрөнгө оруулалтыг төлөвлөхөөс эхлээд сонгон шалгуурах энэ уучлаарай давхарцсан юм шиг. Хууль тогтоомжийн тухай заасны дагуу улсын хурл өргөн мэдэж буй аливаа хуулийн төслийг боловсруулах явцдаа хэд хэдэн судалгаа үнэлгээ хийгдсэн байх гэсэн шаардлага тавигдчихэж байгаа. Гэвч энэ хуульд жил бүрийн төсвийн тухай хууль, төсвийн тодтол, төсвийн хүрээний мэдээг тамархгүй байгаа юм болмаас хууль тогтоомжийн тухай хуульд дурдгдсан дээрх нэн чухал шаардлагыг төдийлөн хангаагүй төсөл дээр хамжиж төсвөө тодсрагдах үүд хаалга бол нээлттэй байна. Иймээс улсын хөрөнгө оруулалтын эрх зүйн орчныг цогц орчныг бий болгохын тулд бусад улс орнуудын сайн туршлагын дагуу төсвийн хөрөнгө оруулалтын тухай хуулийг шинээр боловсруулах асуудлыг улсын хурл судлан авчиж өгсөй гэж үзэж байна. Төсвийн хөрөнгө оруулалтын санхүүжилтийн оновчтой хөлбөрийг тодорхойлох аливаа төслийг өөрчилсөн сайтарсуулцлын үндсэндээр түүнийг ямар их хөвсрөөс ямар арга замаар санхүүжлэх нь хамгийн оновчтой болох вэ гэдгийг тодорхойлох ёстой. Бүхий л төслийг зөвхөн улсын төсөв гадаад зэйлээр санхүүжлэх гэж төлөвлөх нь төдийлөн оновчтой арга зам биш юм аа. Тиймээс цаашид аливаа мега төслүүдэд төсвийн гадаадын зэйлийн санхүүжлэлтээс гадна хувийн хвшлийн хөрөнгө оруулалтын холимог хэлбэр оруулсан холимог санхүүжлэлтийн арга хэлбэрийг сонгох нь оновчтой байж болох юмаа гэдгийг анхаарах шаардлагатай. Засгийн газрын өөрчлөлтийн тухай засгийн газрын өөрийн үлдэгдэл жилд өрхт тусам нэмэгдэж байна. 2022-24 онд төсвийн мэдээлэлээс харахад засгийн газрын өөрийн хэмжээ жилд өрхт тусам нэмэгдсэн хэдиж засгийн газрын өөрийн үлдэгдлийн дотоодын нэвтрүүлэгт түнд эзлэх хүрээ багасч байна. Засгийн газрын гаргасан бонд баталгаа гаргасан бондуудын эргэн төлтийг хийхэд гадаад санхүүжилтийн хэрэгцээ их байгаа нь төсвийн эрсдэл гадаад хүчин зүйл өртөх хэмжээг байдал хадгалагдсаар байгааг илэрхийлж байна. За энэхүү тайлбарт бидний энэ гаргаж байгаа дүгнэлтүүд өнгөрсөн жилүүдэд олон улсын байгууллагаас Монгол улсад зориулан гаргасан удаа дараагийн тайлбарт тусгагдсан дүгнэлтэд бодлого санааны хувьд бол нийцж байгаа юм шүү гэдгийг хэлэхийг хүсэж байна. Энэ тайлангаас би ганцхан зүйлийг уншиж өгөхийг тавхыг хүсэж байна. Дэлхийн банкнаас гаргаж ирсэн 18 он тайланд төсвийн тогтвортой байдлын зөвлөл нь ил тод байдлыг нэмэгдүүлж макро эдийн засгийн тогтвортой байдлыг дэмжиж төсвийн үйл ажиллагааны талаар илүү эрүүл зөвлөмж гаргад юм аа. Тиймээс энэ институцийг аль болохоор би даасан харагдчих байлгараа гэсэн юм зөвлөмж өгчөөсөн гэдэгт дуртаг өсч байна. Төсвийн тогтвортой байдлын зөвлөл нь Монгол улсын төсөвт өчөж болчихгүй гадаад дотоод аливаа ажлыг урьдчилан тодорч харуулах төсвийн тогтвортой байдлыг хангах үүргийн хүрээнд дээрх дүгнэлтийг гаргаж тавхын танилцуулж байна. Монгол улсын 2025 оны төсвийн тухай хувьд болон бусад дагад хуулийн төслүүдийг хэлсэн ботлох улсын хурлын эрх мөшөөр тавхны шийдвэр оновчтой мэрэгэн байх болтугай анхаарал тавьсан бол баярлалаа.